За тэгэхээр миний би өвөө эмээ дээрээ өссөн учраас одоо бурхны шашинтай болж төлөвлөж өссөн хүн. За тэгээд хүүхэд ахуй наснаас л манай бурхан шүтэний хойморт нь бас нэг Далай ламын залуугийн юм хар нүдний шигтэй юм зураг байнга байдаг байлаа. Багаасаа сүсэн залбирч одоо бурханд ч өссөн энэ хүн дээр өнөөдөр яг одоо битээр нь амдаар нь тэр гараас нь бариад золгоно гэж одоо олон жил бодож явсан бол учраас хүсэл маань өнөөдөр л яг биелээ болж байна. За энэ хүү хүсмөрөөдөө биелүүлэхэд одоо хамгийн одоо сайхан төсвөргсөн байгууллага болохоор Буддаа төвөр гэдэг байгууллагын хамт олон байгаа. За тэгээ манай мэрэгжил нэгт нөхдүүд болохоор энэ бурхан багш амьд бурханы Далай ламтай дээрх гэгэнтэнтэй уулз хайдалд одоо сүүлийн жилүүдийг хэдвэртэй явахыг одоо харж ирсэн. Тэгээд зарим хүн сонсноо болохоор нэг 2500 орчим доллар, бараг 10 орчим сая төгрөг өртөгтэй байдгаа гэж сонсчод бол за мөнгөний болцоотой болсон үеэр л очиндоо гэж бодож байсан. За гэтэл сая сар шинийн өмнөхөн нэг хүний одоо 5 сая 500 мянган төгрөгт одоо ингээд хоёр талынх нь шууд нислэг. За тэгээд ирээд байрлах буудал одоо өдрийн 3 хоол Далай ламын мөрөглөөс ахуулаад маш олон одоо энэ жил ганц тохиолдог олон хөтөлбөрүүд нь бүгдэнд нь хамруулсан ийм аян сайхан аяд байна гэхээр нь одоо хичээж чад хамрагдаж чадлаа. За тэгээд Далай ламтай золгоход болохоор одоо энэ ганцхан манай монголчуудаас маш олон одоо сүсгт нь дэлхийн улс орны хүмүүс байдгийн байна. Тэгээд ерөнхийдөө манай монголчууд одоо ингээд мөргөн залбирч байгаа гэдэг нүүрээ харуулсан зураг даруулах байдаг учраас одоо та бүх ингээд яг л Далай ламтай ингээд яг золгох яг тэр мөчтөө нүдрүүн сайн хараарай, нүүрдүүн сайн хараарай. Гараас нь барьж аваад одоо ингээд хүстэй хэлээрээ энэ төргээд ингээд маш олон зөвлөгөө бидэрт өгөөд оруулсан л та. Гэтэл ингээд одоо ингээд олон цэцэгтэнгүүд араасаа ингээд ооширд ингээд явахад яг би яг тэр нэг очрон золгосон тэр 10 дахь секундэд жоохон юу яаснаа чи нэгцэггүй нүүрдүүд харснаас санахгүй нэг тийм байдалтай гарч ирлээ. Тэгээд сайхан байна.